Сайн байна уу? Та бүхэнд байгалийн ухааны лабораторийг ашиглах цахим модулыг танилцуулж байгаадаа баяртай байна. Энэхүү цахим модулыг Боловсрол шинжлэх ухааны яам болон Азийн хөгжлийн банкны эдийн засгийн хүндрэлийн үед боловсролын чанар хүртээмжийг сайжруулах төслийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн хим, физик, биологи, газар зүй, математик, хүн байгаль зэрэг судалгаануудыг зааж буй сургууль хүмүүжүүлэгчдэд зориулан бүтээсэн болно. Тус модуль нь нийт 60 гаруй видео агуулга, гарын авлагаас бүтэх бөгөөд багш нарт судлагдахуунуудыг заахад хүндрэл үүсдэг суралцахын зорилтуудыг сонгон авч хэрхэн туршилт судалгаа хийх болон тус агуулгын шинжлэх ухааны үндслэлийг туршилтад тулгуурлан тайлбарласан болно. Багш тус модулийн видео бичлэгийг зааврын дагуу хувийн бэлтгэлээ ханган туршилтын хичээл төлөвлөх эсвэл сурагчидтай хамт үзэж хэлэлцүүлэг хийх зэргээр ээлжит хичээлийн чанар хүртээмжийг сайжруулах боломжтой. Гарын авлага болон асуулт даалгавруудыг хэрэглэн сурагчдын эзэмшсэн мэддэг чадварыг үнэлэх боломжтой. Энэхүү модулын видео бичлэг болон гарын авлага үнэлгээний материалуудын хамт боловсролын салбарын мэргэжлийн хөгжлийн нэгдсэн төв платформ болох багш цэг edu цэг хэмээн дээр төлбөргүй байрших тул та өөрийн isis.edu цэг хэмээний эрхээр нэвтрэн хандах боломжтой. Мөн видео агуулгыг youtube.com платформ дээр нээлттэй байршуулсан тул та байгалийн ухааны цахим лаборатори гэсэн хайлтаар тус судлагдахуунуудын бичлэгийг үзэх боломжтой.